энэ энэ нийгмийн хамгааллын тухай энэ хуулийг бол дэмжиж байгаа. Тэгээ хамгийн гол нь хууль гаргаад тэр нь хөл ургаад өөрөө хэрэгжүүлээд явчихна гэж бодож болохгүй. Хэрэгжилтэн дээр бид хяналт тавьж сургалт сурчлагаан дээр онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр энэ өмнөх гарсан хууль хэрэгжээгүй тал дээр тодорхой дүгнэлт гаргаад яагаад хэрэгжээгүй юм бэ? Юун дээр бид алдсан байна вэ? Хэрэгжүүлэх төр журам нь яг гарсан уу гэдэг дүгнэлт гарсан уу? Гол гол гурван шалтгаан нь юу вэ гэдгийг нэгдүгээр асуумаар байна. Хоёрдугаар энэ төсвийн тухай хууль биш шүү. Энэ нийгмийн даатгалын шимтгэл татварын тухай ерөөсөө биш. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын шимтгэлийг төлдөг хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс болон бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллагуудтай ярилцсан уу? Тэднүүсийн оролцоог хангамаар. Өөрөөр нийгмийн түншлэгч, бэлчээр ашиглагчдын холбоо гэж байгаа, үйлдвэрчин гэж байгаа, ажил олгогч эзэдтийн холбоо гэж байгаа, худалдаа ажилтнуудын танхим гэж байгаа. Энэ байгууллагууд сурталчилж хэрэгжүүлэх шатндаа үүрэг хариуцлах үүрэг хэрэгтэй байдаг. Яг л нийгмийн түншлэгч байгууллага учраас. Энэ тал дээр нь хуулиндаа хэрэгжүүлэх шатндаа журмандаа ямар заалтууд орсон бэ? Гуравдугаар миний асуулт. Ер нь бол төв сүрэн газрын иргэдэд бас ч гэж энэ коронавигийн үед бас эрвэх тэрвэхээр зүтгэж байгаа. Яг малчд хуваар эрхлэх аж ахуй улсууд бас хохирж байгаа. Энэ сайн хууль. Гэхдээ цаг хугацаанд төлөөд байсан малчин, цаг хугацаанд төлөөд байсан хуваар хөдөлмөр эрхлэгч нарын бас нэг урам байна шүү дээ. Тэд чинь нэг биелэгтэй, мөнгөтэй тулдаа бас төлөөд байсан юм биш. Тэднийг яаж урамшуулах вэ? Одоо энэ төлөөгүй улсуудыг дандаа л юм эмнести өршөөл үзүүлээд байна гэж байхгүй шүү дээ. Хуулиндаа яаж энийг хөхүүлж бас урамшуулж байгаа вэ? Өөрөлдөл илүү хариуцлагатай байх тал дээр нь яаж хөшүүрөгдөж байгаа вэ гэсэн ийм гурван асуултыг би одоо энэ провдор гишүүн, тэмүүлэн гишүүн маш чухал хуулийг санаатлж байгаа. Энийг одоо За би өмцөгт шүү асуулт. Сандгийн өмцөгт шүү асуулт. За тэмүүлэн гишүүн бас нэмээд хариулчаарай. Ер нь бол зөвхөн бид бас нэг хууль баталдаг, хууль санаачилдаг. Тэгээд хэрэгжүүлэх ажлыг засгийн газар зохион байгуулдаг. Засгийн газар мөн хангалттай сан зохион байгуулж чаддаггүй. Тэрэн дээр бид нэг хяналт тавиад шаарддаггүй. Одоо бидний өнөөдөр байж байгаа яг бодит одоо байдал ийм байдалтай байна. Тийм болохоор бид нэр хууль санаачлаад батлуулсан болвол түүнийг хэрэгжүүлэх ажлын засгийн газрыг шахаж шаардаа сайн хэрэгжүүлж үр дүнгийн ард түмний амьдралд өгөх тал дээр илүү бас цаашдаа анхаарч ажиллах хэрэгтэй байгаа юм аа. Энэ хууль уул нь 2017 онд батлагдсан хууль 17 онд батлагдаад тэгээд 19 оноос үйлчилж эхэлсэн. Гэтэл энэ хугацаанд маань үндсэндээ хуулийг сурталчлах, хэрэгжүүлэх, зохион байгуулах энэ тал дээр бид нэр их уралч төр засгийн газрын төр сул талтай ажилласан ард иргэд маань одоо малчит хуваарь хөдөлмөр эхэлж байгаа усууд маань гэсэн тийм үү. Энэ ийм боломж бидэнд бий болгож өглөө шүү. Дандаа байдаг боломж биш юм шүү гэдгийг ойлгож тэр жижигхэн одоо үүлэн чөлөөний нар шиг гарсан боломжийг ашиглах алдар их сул анхаарсан. Тэгэхээр цааш цаашдаа бид нар бол ийм байдлаар энэ хуулийг хэрэгжүүлэх өр өгөөж ин ард иргэдэд хүртээх тал дээр бид ч хариуцлагатай. За нөгөө одоо иргэд маань ч хариуцлагатай баймаар байгаа. Тэгэхээр одоо энэ хуулийн үйлчлэлийг одоо юу гэдэг 21 он хүртэл сунгая эсвэл одоо төлж байгаа тэр нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа мөнгөийг нь одоо багасгах юм гэдэг байдлаар бид нэр тийм үу хойш нь тавих биш одоо харин яаж тийм үу энэ бий болгож өгсөн бусдаас илүү давуу боломж бий болгож өгсөн боломжийг ашигласаа гэдэг тал дээр илүү хуулиас сурталчилж өгчөөж энэ богино хугацааны хууль маань хэрэгж өгөөж өгмөр гоо. Тэгэхгүй одоо 1997 онд газрын хууль баталсан газар өмчлөх иргэдэд тэгэл 97 оноос шөнө өдөр 30 жил болж байгаа үндсэндээ ингээл газраа өмчлөлтөггүй иргэд боломж нь тэгээд бид сунгаал явж идэг. Яг үүнтэй адилхан хууль болж байгаа. Гэтэл нөгөө талдаа нийгмийн даатгалын санчин өөрөө бас алдагдaltaй болж байгаа. Нийгмийн даатгалын санчин одоо иймэрхүү хөнгөлөлт чөлөөлөлтүүдийг тийм үү даахгүй болох эрсдэл үүсэж байгаа. Энэ цаг үед бид нар бол илүү одоо хуулаа богино хугацаанд үр дүнтэй хэрэгжүүлэх талдаа санаачлалтаа ажиллах. За ард иргэд маань ч гэсэн бас үнийг ойлгож бас хүндэтгэлтэй хандах хэрэгтэй байна. Тэгэхгүй одоо хооронд нь барьцуулаад урд нь бага өгчөөс юм бол одоо их өгөө тийм үү. Урд нь өгөөгүй бол одоо нэмж өгье гэдэг байдлаар явах юм бол энэ За чин зөрг гүшүүн цахим асуултанд хариулна. Энэ асуудлаар бас нийгмийн бодлогын байнгын орон төр яриад байна. Гүн бол төсвөр биш нийгмийн бодлого л юм байна гэсэн.
хуулийг анх одоо батлагдсан зандан дарга нэмгийн бодлого мянган хорогоор хилцээл явсан шүү дээ. Тэг яагаад сая төсвийн байнгын хорогоор хилцсэн юм бол тэг би бол нэмгийн бодлогын байнгын хороо хилцэх ёстой гэсэн юм бодолт бол байгаа юм. Тэгээд анхны зүлгийн нэмгийн бодлого байнгаар их юм уу төсвийн байнгаар их юм уу бас энэ асуудал үүсчихэлэх. За зарим нэг гүшүүдийн асуултанд хариулах тэр олон жиг гүшүүний асуудал байгаа хувийн өвшөлт аж ахуйн байгууллагуудад ажиллаж байгаа ажилтан болоо нийгмийн даатгаан шимтгэлээ нөхөн төлөхгүй л дээ. Тэр чинь болоо хөдөлмөрийн гэрээгээр одоо ажиллаж байгаа заавал одоо даатгалд одоо амартах хэвээр. Тийм учраас бол энэ одоо хуулийн дагуу бол нөхөн төлөгдөхгүй. На тэр ээжүүдтэй холбоот эрт тэтгэвртэй гарсан ээжүүдийн тэтгэврийн асуудлыг чи өнгөрсөн чи засгийн газар бас одоо тухайн үеийн төр засгийн бодлогын шийдвэрээр одоо бас их ашиг нь хөндөгдөж байсан хохирч байсан одоо эргэдэж үзээд суур тэтгэврийг нь 50,000 төгрөгөөр а 20 гаруй мянган эхчүүдийн тэтгэврийг 50,000 төгрөгөөр шинжилэн нэмэгдүүлээд өгсөн шүү дээ. Тийм учраас бол тэр эрт одоо олон хөвгтө тэтгэврт гарсан эхчүүдтэй олон та асуудал бол ингээд шийдэгцэн гэж бол ойлгож байгаа. Энэ одоо хуулиар дахин шинэ тэтгэвэр одоо шинж тогтоох асуудал яригдахгүй. Өндөр насны тэтгэврт гарцсан хүн бол энэ хуулийн дагуу дахин одоо бас шимтгэлтүүлж тэтгэврийн шинжилэн тогтоох тухай асуудал бол одоо яригдахгүй гэж бодос ойлгох хэрэгтэй. Тийм учраас бол бас ийм ойлголтын зөрүүнүүд байна. Тэгэхээр анхны хэлцүүлгээр яриад бол шийднэ. За засгийн газар их хурл одоо өөрөгөө чиглэлөө тогтоол гаргаад оны дотор багтааж энэ хугацаа чинь дуусчих гэдэг иргэдийн хэрэгцээ хүсэлт одоо их байна. Энэ хуулийн төслийг одоо боловсруулж их хурл одоо оруулж ирэх гэсэн үүрэг одоо өгөөд байхад одоо онд нь одоо багтаагүй учраас гишүүд одоо ингэ яаралтай хугацаа тулгуур учраас гишүүд өөрсдөө санаачилсан юм а. Тэгэхээр энэ гишүүдийнхээ хуулийг хилцээд одоо дэмжээ явах нь зүйтэй явах гэж дотор нуугаа асуудлуудыг бол одоо дахин одоо өөрчлөх бол боломжгүй. Нэг жил одоо хэрэгжээд эхэлсэн хуулийг дахиад одоо тэр нөхцөлийг нь өөрчлөх юм бол 10-20 онд одоо энэ дэр үг хэлэхтэйг байхгүй. За төсвийн бүрэл